Сандра. Хөөе, 2 настай Сандра. Хөөе, 2 настай болсон чи жоох их зэнт болсон. Жоох нойрмог байхад нь сэрээгээд гараад ирсэн юм аа. Бид гурав өнөөдөр өөртөө үйлчилдэг нэг газар бичлэг хийж өгөхгүй. А тий. Өөрөө <laughs> зураг дардаг газар очиж нэг бичлэг хийж өгөх гээд. Тэгээ ингээ бас гоё зурагнуудтай болох гээд явж бай. Тэгээ гадаа бороо орсон. Гоё байна. Ер нь дулаахан байх шинжтэй. Хөөе. Миний охин жоохон нойрмог байгаа тий. Өглөө эрт хүчээр сэрээсэн тий. Гоё унтж байхад нь тэр нам унтчихсан. За тэгээд тэр газар очоод бас гоё бичлэг хийнэ. За одоо харин хаяг нь. Бид гурав арай л эрт ирчихжээ. Уул нь 10 цагтай. Одоо 9:35 болж. За хоцорч очиж байснаас тэгвэл ирчихвэл. Угаасаа нөгөө амралтын өдөр болохоор яг цаг цагтаа орохгүй болвол араас нь хүмүүс хүлээгээд байдаг гэсэн болохоор ер нь жоо эрт гарсан юм л даа. Энэ хаа. Энэ өрөө. Эргээд нэг гайгүй газар зогсож байгаа. Болзорч болдоггүй л. Сөйлж энэ үстэй нөгөө. Юу? Соёлж уу? Тий, энэ шүү. энэний цаана л шүү. Энэ байгаа шүү. Ваа. За. За. Өө нээрээ. За манай хүн тэсгэл алдаж нэг жоохон зураг авахуулангаа аядаад. Энэ хөөрхөн юунууд нь аягүй хөөрхөн. Аа за ингэж туслах нэ. Энэ нөгөө нэг подволк. Нөгөө хүүсийг мэдчихээд өмсчихсэн подволк. За нэлээд л үзлээ. 3 солих хувцастай хийсэн. Тэгээд гурвууланг нь өмслөө. Ямар шуухан зураг гарсныг нь сайн мэдэхгүй л. Ийм сонин утас үздэг эрвээхэй байд юм аа. Ямар харыг л сонгочлоо. Эрвээхэй надад зугтаагаад байна. What? Үсэндээ бас эрвээхэй зүүчихсэн юм уу? Хөөе, тэгэж явахгүй шүү дээ, миний хүн унана. Унаа хөөе. Зургаа даруулчлаа. Тэгээд одоо party shop орж охиндоо нэг хэдэн шар, тэгээ нөгөө насны тоо тэр гээд үгүй биш юу гэх юм бэ? Настай шар. Юу гэх юм? За мэдэхгүй нэг тийм шаарнууд ямар ч авах гээд party shop орох гэж байна. Өглөө яж аймар зузаалаад гараад ирсэн чинь бүр би бүр яг халууд чи уналаа. Охин тэвэрсэн чи бүр хөсөж чинь. Тэгээ хүүхэдтэй зураг авахуулна гэдэг чинь бол алаан байдаг юм байна найзуудаа. Гэлэндээ байдгүй үстэй жиж. Тэгэл шинэ жолооч юм уу?. Охиогоо нөгөө чи өгсөн босч. Жоох ядарч баахан хувцас сольж өмсүүлсээр байгаад тий. Бараг унтлаа. За, дахиад буруу замаар орчихъя. Үгүй юм болоо. Зөв юм болоо. Гэхдээ саяны машинаас л болж байгаа шүү дээ. Саяны машинаас. Урд. Гайгүй, зүгээр зүгээр зам бол зүгээр. Ой. Хөөй, Сандар. Хааж идэрсэн миний охин. Шар аваад тэгээд бас нэг жоохон юм цуглуулаад тий. Одоо гэртээ ирээд унтъя шүү миний охин. Өнөөдрөөс өмнө сэрэхгүй бол болохоо байл. Сэрэхээр л юм. За, бид гурав жижиг сажиг юмнуудаа цуглуулчхаад одоо харих гэж байна. Тэгээд түгжирч байна. Тэгсэн чинь манай охин аав дээрээ сууна гэнэ ингээд. Түгжрээнд аав дээрээ суучихсан. Байж байна. Одоо цаг 1 болж байна. Тэгээд хүмүүсээ 4 цагаас дуудсан байгаа. Тэгээд очоод гэр орноо жоохон цэгцлээд охиныхоо нөгөө шаар марнуудыг янзлаад тэгэл байж байхад бараг болчих юм байна дөө гэж бодоод байж байна. Ийм зургууд гарсан байна. Энэ болохоор ийм том жаазтай зураг байгаа. Ингээд за ийм дээлтэй зураг бас авсан бид хоёр. За, тэгээд энэ гол зураг байна. Миний охин. Хөрх махачт. Яаж авах вэ? Аа, тэр. За. Тэгээд нөгөө охиныхоо хүйсийг мэдэж байхдаа өмсөж байсан бодолко өмсөж авуулсан. За, тэгээд дахиад охинтойгоо авахуулсан зураг авахуулсан. Ийм зурагнууд байна. Гол зурагнууд таалаа. Ингээ бүгдийг жаазлаад өгдөг юм байна. Гоё. Тэр сүндрээ. Тэгэхээр зураг дарчих тэгэл идэ да гэж. Амт. Ой! Чи идэж чадахгүй шүү дээ. Юун дээр лээ? Үгүй нэг чамтай нэг уул Сандрын хоёр насны зөрцүүдүүд дээр ирсэн байна. Эхлүүлсэн юм уу? Эхлүүл. За, Буянаа одоо ингээд гол дүр болтгороо болоод. Гэхдээ одоо ингээд гоё юм штэ. 18 нас хүрсэн Сандарт зориулаад үг гэл. 16 ч юм. За, ирээдүйн Сандарт зориулаад. Жоохон бодож байгаа хэлж болох уу? Үгүй, Эрдэнэ номын юм хэлж болохгүй юу? Гэж ядаргатай тэгэл за тоглосон юм. Би ихтэй бичлэг хийгдэж байгаа юм уу? А, хийгдэж байгаа юм шүү. Хийгдэг байгаасай. За, Буянаа жоохон бодож байгаад хэл. Хийгдэл юм даа. Хийж чинь хийж чинь. За, Жамбаа бодож амжсан уу сая? 30 30 секунд. За. Чи дүүцээ. Тэгээд би бас бодож штэ. Чи их дүүрэл. Хэдэн влог хийсэн бас нүүр харагдсан. Би зүгээр ичих нүүргөө болсон гэх. Үгүй, тэрэн дээр өөрөө бараг орохгүй зөө. Хоёр л ороод байгаа зөө ерөөсөө. Ярьж байгаа л тэгээд. Өөрөө юм ярихгүй хүнээс юм асууна. Би чамаас ингээ яриагаараа хүн юм хөгжөөд байгаа байхгүй. Тийм хөгжөөд штэ. Дараа нь бас хөдөлмөрлөж байна. Тэгээ бүр би чинь трен нууцлаа ингэ. Агаан ирэхлээр бид гурав хоёр өдөрчлээ. Буйнагийн үстэй Бээжинд очиж фэн үздэг гэдэг. Аа яа. Өнөө бас зарим бүүм бүүм гэдэг шиг. Манай Ваа. энэ шүү дээ. Жамбаа харалтаа. Зүгээр ээжтэйгээ Discord байгаа. Гар бол дандаа ингэж шүү. Жоо юу хөдөлгөөн тэр нэг жоо эвсэлгүй хөдөлгөөн болж байгаа. Яг бүр яг аавынхаа хөдөлгөөн. Эвсэлгүй хөдөлгөөн сурчаад байсан чинь яг аавынхаа хөдөлгөөнийг гэнэ. Үгүй өөрөө. За, мэдэхгүй нууц одоо хувийн бичлэг. Одоо ингээд ирээдүйн Сандарт зориулан гоё үг хэлээч та хоёр. Агч орон завгаа нуурлаа барчлаа. Гоё ингээд дурсамжтай. Нэг зүгээр ингээд хадгална. Сандар ирээдүйд үзэр ингээ аймар уйлах байхгүй. Аа гэж уйлах байхгүй юу? Тэр хүн болж болохгүй. Чи нэг сайн хүн шүү минь лөө. Аймар сайн хүн. Айгуу. За ингээ хоёр гадаад дотоодоор заах ингээд болоо юу? За. Жимстэй тоглоом гэж авсан чи жимстэй тоглоомтой болчихсон байсан. Задлана гэнэ. Байж эхлээд лайв нүлээлгэх чи яа тэгээд бай. Энийг жоохон ингэж болж байгаа. Нэ энэ энэ задлана. Энэ задлана. Энэ лама бол угаасаа нэг сонин биш л байгаа л даа. Угаасаа юу ч мэдэхгүй. За 2 жил. 2 нас. Мэргэний жоохон байхад нэг нь хүүхдээ тэврээд нөгөөх нь тортыг бариад тэгээ үлээд хийжсэн. За Би охиноо. Түншин өдрийн эзэн. Ийм хөөрхөн төрсөн өдрийн эзэнтэй. Би энэ нь гарчих уу? оо yes. Тэгэлгүй яах вэ? Юу н тэрийг дууг нь тавьд. За зэрэгтэл дуугаа сайхан дуулна шүү. Манай миний ноён шин. За үлээ. Ой. Happy birthday Ямар аймар суу. Хөө ийм байсан юм уу? За үлээ. to you. Happy За үлээ. За за за. Хаста мундаг үлээлээ шүү. Харин тий. Ганц л залгуулаа та. Яа за. За яа ганга. Хоёр хүлээ. Хоёр хүлээ. Одоо түшиг нэг үлээх юм уу? Түвшин үлээх юм уу? Тий түшиг нэг үлээч тий. Түшиг тий түшиг нэг үлээч. Би хүлээж болохгүй. Аа. Чи арай хөгшнө. Маа зүгээрс үлээлэг. Аа. Тэр яг нэг шүү. Манай нялхуудаар үлээл үлээлэг. За тийм миний өнгөр үлээх шүү. Үлээч. Яаж үлээдгийг хараа. За одоо манай түшиг үлээ. Байж байж. Өө үлээч юм уу? Үлээд. За үлээ. Нэр ямар гоё. За үлээгээрэй. Ваа ямар гоё юм бэ? Яа. За буйна үлээх үү? Үлээх байна юм даа. За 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 яа яа яа. Мэргэн байх уу? Мэргэн ах. Өглөө. За бэлгийн Төрсөн өдрийн мэнд хүргэе. Энийг мэргэнийг харин байгаа гэж бодоод л Мэргэнийг үү? Мэргэнийг байгаа гэж бодоод ирсэн чинь дагуулууд нүгрээд ирсэн байна. Хэрэггүй хөгшин хөгшин. Орж машин хөгшин нэрсэн. Бол мэргэнийг л Гой сэтгэлдээ хэлээч. Яа ямар юм яа. Өөрийнхөө бичлэгэн дээр тий. Би чи сэтгэлээ хуваалцсан шүү дээ. Хүнчрийн дундуур яваад буцаад ирлээ. Бэлэг бэлгээ. Мэ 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 гэх. За мэн зураг дуртай. Тийм зурагт ерөөсө баг халаад байна. Яа, бичлэгэн дээр орох гэж ямар хэцүү орохгүй юм. А намайг нэг хүн үзэхгүй штэ. Үзэхгүй штэ. Аа би намайг мэргэн. За Би мэргэн Ямар арай биш юм бэ? За. За. дээр. Тухлаад үзнэ. За мэ. За. За. Түшинийгээ бас бэлгээ өгчлөө. За энэ Буцаад ирсэн. Аа уугаахын тэр тоглоом байсан гэж бодсон чинь лавгаахын байсан юм тий. Лавгаахан тэр чинь босоод сандрыг босч ирсэн. Тэгсэн чинь уугаахынхаас бас нэг тоглоом хажуудаа гуссан орж ирсэн. За. Лавгаахынхаас юм босонгуут уугаахын төл тэгээд уугаахынхаас юм босч ирээ тэгээд зүүж. Тэгсэн чинь тогоохын манай дээр харсан шүү дээ. Төвшин л ирсэн баг та. Бүр арилгаад тийм шүү дээ. Аа, гоё. Ай. Наашаа, хоёулаа тэнд гоё юм үзээд юм. За төрсөн өдөр дууссан. Манай гэр дэлбэ явсан байна. Одоо бид гурав овоо асхан гадаа гарч. Гадаа аймар их дулаахан байна гэд. Манай хүн бүр гангарсан баахан палаж малаж юу бүхтэй аваад. Би бас ийм гоё цэцэгтэй болоод. Тэгээ манай галтгоомоо гоё байна гоё байна. Ийм. Манай хүн тоглоомороо тоглоод. Ямар ч Ой, битээ минь охин. Гэрээ цэвэрлж. Ирлээ. Тэгээд одоо унтлаа. Өнөөдөр бас зөндөө ядлаа. Тэгэхгүй нойр хүрээд л байгаад байна. Охины маань төрсөн өдөрт ирсэн хамаатнууддаа баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай.